Сайн байна уу? Бүгдээрээ амралтын өдөр юмэд хүргэе. Би өнөөдөр ийм нөгөө нэг гид цэвэрлэлтийн ийм бүтээгдэхүүний талаар би нэг групп дээрээс олж хараад тэгээд өөрөө бас ерөнхийдөө судалж байгаа. Тэгээд би тэрний одоо өнгөрсөн 7 хоногийн өмнөх 7 хоног яг энийг хэрэглэж үзсэн байхгүй юу? Энийг болохоор chemist warehouse-аас аваад тэгээд яг 7 хоног хэрэглэсэн байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглэсэн шалтгаан маань юу вэ гэхээр нөгөө нэг гидс дотоод эрхтний цэвэрлэх зорилгоор манай хамт нөгөө нэг сартаач үлээ 6 сартаа жилдээ нэг удаа гиц аваадаг гэдэг дээрхтэй. Тэгээд би бол ерөнхийдөө тэгж гиц мцээ болоогаад үгүй. Тэгээд яг миний авсан гол зорилго маань юу байсан бэ гэхлээр гиц дотоодоо цэвэрлэх юм бол бас нөгөө нэг тэр маань өөрөө одоо нүрийн арьстэй. Тэгээд нөгөө ер нь л энэ хашаал энэ чинь гицэнд чинь хэрэгтэй байгаа бактери нь баг болчоор л үүсдэм байнг гэж би болохоор ойлгосон нөгөө нэг мэрэгчлийн мэсгүүд юм уу дээ. Тэгээд нэг групп дээр манайхан яг нөгөө ийм quick cleanser байдаг гэх ингээд байхлаар нь би судалж үзэж байгаа. Тэгээд авсан. Тэгээд энэ болохоор ийм юм гэж юм лээ. Одоо энэ дотор нь болохоор дөрөв төрлийн юм байна байхгүй юу? Ийм probiotic, тэгээд stomach clear гэдэг. Stomach clear гэдэг. Liver detox, тэгээд all clear гэдэг ийм. Тэгээд дотор нас нэг ийм ном байсан. Тэгээд энэ дээр болохоор заавар нь байсан. За тэгээд in cleansing programming green wheat ямар хоолнд хэрэглэх вэ гэдэг одоо чинь өглөөний цанд ийм юм юм хэрэглэж болно гэсэн юм их зааврттай байсан. Тэгээ бас одоо яг энийг хэрэглэж явах хэвчтэй. Кофе, кафеин хэрэглэж болохгүй, шоколад, өөр юу юу идэж болохгүй талаар мэдээлэлүүд байсан бас гадна мах бас идэж болохгүйсэн тийм. Тэгээд алкоголь хэрэглэж болохгүй гэд ийм 7 хоногоор 2-7 хоногоор байдсан билээ. Би болохоор ерөнхийдөө 7 хоногийн програмын сонирхоод үзье гэж бодоод авсан байгаа. Тэгээд ерөнхийдөө болно өтгөн хатаалт гэж дүүрэлт тийм. Тэгээд тэмхүү гид дотор их нь ерөнхийдөө нөгөө гидэн доторх тэр ашигтай бактерийн нэмэгдүүлж өгөөд тийм нэг тэр орчингийн л одоо айгүй тийм сайжруулж өгдөг юм гэж би ойлгосон. Тэгээд өглөөний цагаа цаанийхаа өмнө болохоор stomach clear гэдэг трийг явуулж исэн. Тэгээд энэ болохоор нөгөө нэг миний уншсаар ингредиенсийг уншлаар дандаа тийм нөгөө нэг herb байсан. Тэгээд би ингээд угаад болсон байгаа. Энийг нэг бүхнийг гонготаа өглөөнийхөө цаанийхаа араас bowel clear гэдгийг хэрэглээд энэ бас ингээд угаад болсон байгаа. Тэгээд оройнхон хоолноос өмнө дахиад stomach clear гэдэг нь болохоор ийм хоёр шиг package хийсэн. Тэрнээсээ хэрэглэж өгөөдээ оройнхон цайны араас болохоор liver detox гэж явуулсан. Тэгээд яг зүгээр нөгөө нэг энийг л хэрэглэж явахдаа аль болох уссан угаа тасал хөдлөхөн сайн хийгээд тэрнээс гадна аль болох нөгөө одоо чөлөөл гэдэг нөгөө энд нь байгаа хоолнуудыг харахлаар аль болох нөгөө бор яг гурил будаач юм айсэл бор үрийн далах аль болох нөгөө мах ер нь баг улаан мах тахиа өндөг эдрийг хориглох гэжсэн байсан. Тэгээд та би болохоор яг програмынхаа үед болохоор ерөөсө кофе, кафеин нэг ч хэрэглээгүй. Бас алкоголь ерөөсө хэрэглээгүй байгаа. Одоо чөлөөл бага энэ дээр бол ерөөсө уухгүй гэсэн. Тэгээд 7 хоногийнхын гидснийхэн цэвэрлэгээ тэр ашигтай бактериудын үүсгээр тэр одоо зөв үүсэл орчмын бүтээснийхэн дараа ийм хоёр пробиотик гэсэн. Яг тэр үед нь одоо нөгөө нэг тэр гид татах чинь ингээд дитокс гэж юу нэл цэвэрлэж гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр тэгээд ингээд цэвэрлэгээл тэр бүдүүн нарийн гэдэг чинь цэвэрлээ тэр зөв одоо нөгөө нэг орчмын бүрдүүлснийхэн дараа энэ пробиотик одоо ашигтай бактериудын бууж нэмэгдүүлж өгдөг юм гэж би ойлцсан. Тэгээд би болохлаа нөгөө хүнс гэдэг цэвэрлэлтэй гэдэг хэрэгэл гүйлгээд идэг тий айгүйх гүйлгэх баг гэсэн тийм анхны expectation дээр байсан. Тэгсэн чинь ерөөсөө тийм гүйлгэж мөлнийх амар тэмж гүйлгээгүй. Ер нь бол надад байдаг гол зовёр юу вэ гэхээр би айгүйх одоо миний үтгэн их батдаг. Тэгээд ер нь бол нөгөө нэг 1-2 өдөр ер нь бол өглөө болгон ингээд би айгүй сайн одоо чиглэл юу ахын тулд баг 3 аяг ус. Усны араас тий баг хар кофеин дээр баг зэрэг coconut oil гэдэг хийж тий нилээм болчих учраас ер нь бол миний би ингэж нэг өтгнөө гадагшлуулдаг надад тийм асуудалтай байсан байхгүй юу. Тэгээд энийг ингээд уусан чинь би бас л яг л тэр арга хэрэгжиж ер нь бол ууж явах хэвчтэй миний өтгөн одоо гарч исэн. Тэгээд ер нь 5 дахь өдрөөс нь ахуулаад ингээд баг өглөө босонгуудаа 0 ороход л одоо ер нь тийм тий тэгж би зүгээр санагтаад байсан. Тэгээд тэрөөс өч би чинь нөгөө нэг яг босчоод заавал тэр 750 грамм ус авууж ийж тий тэгээд араас нөгөө грини энтер явууж ийж айс ал хар кофе энтер явууж ийж амар олон хэлж миний өтгөн болох байхгүй. Тэгээд гэсэн чинь одоо ингээд энийг уусны дараа тэгээд би ингээд нөгөө нэг бүлэгдээ бүлэх бах гэж бодчихгоо бүлэж мүлэхгүй байсан болохон за баралтлаа л үний гарч ясан байна да гэд. Тэгээд би нөгөө нэг аягуулсан юмсан чинь оо ер нь бол нөгөө нэг ихний 2 өдөр өдөртөө ингээд ер нь баг бүтгэж ингээд гатах тийм сайд эффект бол байгаа. Хэрвээ тэгэх юм бол тэр stomach clear гэдгээсээ stomach clear гэдгээсээ 2-ыг уучлаад ирэх гэсэн тийм завшлага байсан. Тэгээд бас нөгөө нэг хэрэгжих хавцад миний арьс бас амар болсон. Бүр ингээд юу ажиж байгаа. Тэгээд энэ нөгөө нэг skin break бол заавал бас тийм бүр сайд эффект байдсан юм байна. Ер нь нөгөө бие чинь ингээд цэвэрлж өгөнгөт нөгөө тэр гарч одоо юм тэр бохир юм чинь гадагшлуулж байгаа үр дүн юм байна гэж би ойлгосон.
Тэгээд одоо ингээд бодоход болохоор яг би өглөө болгон тогтмол ерөнхийдөө би засчин гэдэг маань болохоор яг надад энэ 7 хоногийн програмын үр дүн байсан юм гэж өөр нь бодож байгаа. Нөгөө нэг тийм ямар ч нэмэлтээр хүчилж хүчлэхгүйгээр юу ажи гэж байгаа маань. А тэгээд одоо жишээлбэл өнөөдөр ер нь аль би нөгөө гэрээсээ ажилладаг учраас нүрээ бодтгоо. Ерөөсөө бодтгоо. А чигшүүлч нарыг хөнгөөтэй юу ачдаг байна. Тэгвэл манай тоторчдаг. Тэгэл угсаа гэр амаасаа гартуу болохоор юм баг юу яадаг гоо нүр амаа бодтук өнөөдрийн хувьд ч гэсэн нүр амаа бодааг гоо тэмийн нөгөө заримдаа эрүү мэрэг өрөө мөн гараад идэг жоохон акне энтер байгаад идэг нэрэл хэрн багцсан байли одоо битэхгүй одоо тэгээд энэний маань үр дүн байсан болоо бийсэн те өнгөрсөн 7 хоног өнгөрсөн 7 хоногийн нэгтэд энэ имийн ууш тусгасан баггүй тэгээд ингээд яасан чи миний нүрнээр ингээл гайгуулах шиг биш тэгээд би яг үнийг хэлээд би кофе тэгээд алкохол хоёр хэрлээгүү болохоос биш би амх цах хол ийцэн. Гэхдээ угаасаа би цагаан гуралны хэрэлдэг үү болохоор тэднийг угаасаа яагаад ахшаалахгүйсэн. Тэгээд яг 7 хоногийн програмынхаа туршлага нөгөө нэг тийм нөгөө кофе дээр ууж чадахгүй байгаа нь ингээд бас жоохон тийм хүндрэлтэй. Тэгээд би яваа 7 хоногийн програм сонгосон ашгүйдээ гэж бодож байсан тийм. Тэгээд нөгөө хүн болгоны нөгөө бизнес лог нь өөр болохоор энийг угаад өөрөөр өөрдөн арах байх. Тэгээд би энэ минийг одоо чийлвэл зардаг юм сурчилдаг хүн бол ерөөсөө биш шүү. Зүгээр начигтэй ингээд нөгөө нэг хотод гээ зэрэгтний цэвэрлэг. Ер нь бол хүний гидсний чинь зүг бактери байх нь өөрөө хүний арьстэй ер нь эрүүл мэндийн цаашлаад амар сайн өр нөлөөтэй байдаг гэж одоо би ойлгоод байгаа хүн. Дотоод эрхтэн чинь тэр зөв эрүүлтэй зөв бактериуд нь тороо байдаг гэдэг нэг тэр мэрнэс чинь болоод агүй хашаал машаал үүсдэг юм уус гэдэг ойлгосон болохоор ерөнхийдөө бас ингээд юу байгаад үтчихээ. Тэгээд хамгийн гол нь тийм байгалийн гаралтай хорбнууд байсан болохоор нэг юм биэнд хүчтэй өр нөлөө байхгүй байх гэж бодоод би зүгээр ингээ хэрэглээд үзнэ зүгээр та бүгд ингээ хуалцж байгаа байхгүй. Тэгээ би нөгөө анх тэр хүний пост харчаад дотрын юм дөрвөн төрлийн юм байдаг гэдэг гэж юусэн мэддэг байхгүй. Тэгээ манай гэрч нөгөө энэ chemist warehouse амар ойрхон байдаг болохоо би ер нь бол ингээ амар янз янз юм байхайг сонирхолтой. Тэгээ би эднэр нөгөө бүгдээрээ 50% off байсан байхгүй намайг нэг ороход. Тэгээд би ийм бас нөгөө collagen-тэй probiotic авсан. Тэгээ би одоо нөгөө энийхэн probiotic ууж байгаа болохоор одоо миний гис одоо ингээд нөгөө нэг ерөөхөлөө цэвэрлэгдээд одоо надад ингээд энэ аягүй тийм нөгөө цэрхөө орчин үүсдэг юм аа штэ. Тэгээ би энийг ууж байгаа болохоор энийг ууж дуусчихсангуудад би энэ коллагентэй өөрийнхөө айст ус хумсандаа ингээд зориулсан юм тийм ашигтай бактериудыг бас авах зорилгоор энийг худалдаж авсан. Коллаген, skin gut health тэгээд хумус зэрэгт ингээд сайн юм коллаг юу байдаг. Тэгээд бас энэ бас эднэр энэ брендийн нэмүүд нь бас бүгдээрээ 50% хямралтайсан. Энэ болохоор нөгөө нэг одоо тийм одоо тийм шээсний сувгт сувгдах агчигтай бактерийг нэмэгдүүлдэг темпробиотик юм лээ. Би болохоор энийг энтэйгээ хамт одоо зэрэг хэрэглэж байгаа. Хадад одоо ингэ нэг тийм гоё орчин бүрдэж үзсэн юм. Тэгээд энэ нөгөө камбер гэдэг юм лээ. Тэгээд ер нь ингээд толгоноос ахуулаа тий тархинаас ахуулаа ингээд бие ингээд ашиг яваад байгаа. Одоо нөгөө нэг өртгөөс нь өмнө сэргийлээд сэргийлэн гэдэг нь хамаагүй нөх химийн гаралтай. За энэ химийн гаралтай ч биш магадгүй би сайн мэдгүй би ч нөгөө нэг юуны хүн биш юм чинь. Одоо анх гарах юм. Тэгтэл би ойлгохдоо probiotic гэдэг бол хүний биед байх хэрэгтэй тийм ашигтай бактериуд те. Тэгэхээр ашигтай юм хэмдүүлж өгч ингэж би ойлгоод бас арайч тийм амир химийн гарал юм биш ах гэж бодоод хичнээн айлч өгдөөгөө байгаа ч гэсэн өвтгөөс нь сэргийлээд хамгаалах зорилгоор өөрөхийдөө худалдаж аваад хэрэгжилж байгаа. Тэгээд бас өнэн амир гой тийм талхагдсан яагаад гэвэл бүгдээрээ 50% хэмдэлтэй байсан учраас авсан байгаа. Тийм тэгээд зүгээр яг энэний талаар л хүрх гээд ингэж энэ бичлэг хийж байгаа. Тэгээд таад мэд хэрвээ сонирхвал тэгээд аваад хэрэглээд дууж үзэн биз. Хүн болгоны бие бод мах бод өөр. Тэгээд юмд юм хүлээж авахтар реакшн нь өөр учраас тэгээд өөртөө сайн судалгаа хийж агаад тэгээд ионит те, анит те